Well, Sana, Hello. Sana, hi. All right, again, good evening, everyone, and how are you today? Is there anything new? I just received some of your essays here. Sana and Onko and Sana, Onko, Urun Salman. And the students, they did really well. They did their homework on time. All right, it's time. So today's topic is here. It's about health and C1 course and Unit 5. Unit 5. So thanks for being on time. All right, so first of all, let's talk about our homework assignment. This was your homework, and this is IELTS writing task 1. And this chart below here shows literacy rates in several different countries around the world. So summarize the information by selecting and reporting the main information and making comparisons. Adult literacy rates of 4 different countries and plus world. За санаагийн 3 хүүхэд маань энэ хүү гэрийн даалгаврыг 1-р хэсэг дээр бичих даалгавраа явуулсан байна. За тэгэхээр харьцуултыг санаагийнхаар бол the table compared as the percentage of people aged 15 years гэд оруулсан байна. Эхний хэсэг маань ерөнхийдөө нөгөө paraphrase хийгээд цагаат тавьдаж байгаа эхний өгүүлбэр тэгээ overall хийгээд тэгээд details орж ирнэ тэ. За тэгэхээр санаагийн өгүүлбэр бол ингэж хэлсэн байна. Харьцуултыг paraphrase above who can read and write about their daily life for men and women in different countries and included the world's average rates гэж оруулсан байна. За эрэгтэй эмэгтэйчүүд болоод дэлхийн хэмжээний 4 өөр төрлийн улс орнуудын харьцуулт гэдэг эхний хэсгийг гаргаж байгаа. За харин Онкогийн хувьд болохоор эхлэл хэсгэнд the chart below shows literacy rates in several different countries around the world. Ингээ буцаага тавьсан харагдаж байна. Тэнгүүтээ the table clearly presents the level of presents дараах 4 улс хоорондын одоо ялгаатай байдлыг харуулсан гэж оруулж ирсэн байна. За Онко өөрийн цолмны эхлэлийг харцгаая. За өөрийн цолмон бол this table shows the chart of adult гингүүтээ хаалтанд age 15 and over гэдгийг дурдаад literacy rate in A, B, C and world гэдгээр оруулсан. За тэгэхээр 3 өөр янзын эхлэл харагдаж байна. Тэгэхээр техникийн дагуу бол гурлаа зөв эхэлж байна. Бүгдээрээ paraphrase хийлээ, overall хийлээ, ерөнхийдний том зурглалаар нь харлаа. За тэгээд салгасан байна. За тэгэхээр энэ дээр бол өөрийн цолмонгийнх бол яг 1 2 3 4 параграфтай. За төсөл хэсгээр eventually гэд нэг өгүүлбэрийг оруулж ирсэн байна. Сайн байна. За Онкогийн хувьд болохоор мөн адил 1 2 3 4 параграфаас салгаад хамгийн сүүлд finally many people in the world have ability to read and write гэд маш ойлгомжтой төгсгөл хийсэн. Ерөнхийдөө ихэнх хүмүүс бол дэлхийд даяартай уншиж бичиж чаддаг болох нь хэмжээнээс харагдаж байна гэсэн утгаар төгсгөл хийсэн байна. За санаагийн хувьд болохоор бас мөн адил 4 параграф яваад хамгийн сүүлд overall the given chart shows the difference between areas and genders literacy rates and how much higher or lower among themselves. Тэгэд ингээ ерөнхийд нь харахад энэ одоо хүснэгт бол энэ харьцуултыг те үсгийн байдлаар нь тулаад мөн хоорондын ялгаатай байдлыг харуулсан юм хүснэгт байна гэд эцэстэндээ дуусгасан байна. Тэгэхээр параграфууд бол яг 4-4-өөр салсан байна. Эхлэлтэй төгсгөлтэй детальчилсан байдлыг харах юм бол энэ 3 сурагч маань нэлээ их яг техникийн дагуу бичигдсэн харагдаж байна. За жижиг шажиг алдаа ялгац гишүүн дээрээс нь том жижиг үсгийнхээ фонтнуудтай
дунд нь өгүүлбэрийн дунд том үсэг ерөөсөө томоор өгүүлбэр хэлсэн байхгүй гэдэг юм байсан хараарай. Тэрнээс биш ерөнхийдөө бол тайлбар болж гинэ гэсэн. За энэ дээр бол яг өөр хэмнээн одоо жишээг нь харуулъя. Тэгэхээр хүүхдүүд маань саяны 3 хүүхдүүд маань яг энэ хэсгээр хэлж байна. Тэгэхээр the chart shows, the chart presents тэ өөр үгийг 3 хүүхд маань 3 өөр янзын эхлэлээр харуулж байна. За тэгээ буцаагаад paraphrase хийлээ. За тэгээд энэ юг харуулж байна гэхээр it also shows the differences in male and female literacy rates. За тэгээд энэ жил онцлог зүйлүүдийг нөгөө томоор нь тэ хараад хамгийн гол онцлогтой өөрчлөлттэй зүйлүүд юу байна вэ гэдгийг оруулж ирээд харьцуулалтаараа бичсэн байгаа. Гол нь 150 үгэнд шүү. Манай 3 маань жоохон хэтрүүлсэн үгүй. Гэхдээ нэг их хэтрүүлэхтэй биш вэ. Гэхдээ нөгөө параграфууд 4 параграф болгоно айгүй их үгийн өгүүлбэрийн багтаамжтай харагдаж байгаа учраас үгийн тоогоо бас цааш та анхаараарай. 150-аас одоо 180 хооронд бол ээж болж байна тийм. За тэгвэл бас үгийн тоо гэдэг чинь угаасаа санаас заагдсан байгаа учраас at least 150. За тэгээд дээшээгээ бол хэтрүүлээд нэг 20-30 үг хэтрүүлэхтэй ч юм уу тэ өсрээд 50 үг хэтрүүлэхтэй байхад бол болж байна. Мэдээж дутаж болохгүй шүү дээ. At least 150 гэсэн байгаа юм чинь. За тэгэхээр энэ дэр хоёр хамгийн өндөр байгаа харьцуулалтаа 82% гэдэг country D-гээ ерөнхийдөө онцлцсан байгаа. Тэгвэл энэ бол бараг 100% literacy байгаа ус шүү дээ. Хамгийн онцлог бараг 99-99-тэй харьцуулалт харагдчихсан. За тэрийг дурдаад C-гээ дараагийн ээлжинд нь оруулаад D-гээ дурдаад за ямар хооронд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд ямар өөрчлөлт юм гэдгийг харуулад за тэгээ A, B хоёрын хоорондын өөрчлөлт 40% 30% өөрчлөлт гэдгийг харуулад за тэгээд around the world-ийн хувьд there are more literate men than literate women буюу за эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс илүү бичиг үсэг таалагдсан бага байдал байна гэдээ ерөнхийдөө хаад тусгачиж. За энэ жишээг бодох юм бол манай 3 сурагч маань илүү дэлгэрэнгүй детальчилсан байдлаар оруулж ирсэн байгаа нь маш их сайшаалтай гэсэн. Маш сайн дүрслэж байна гэсэн. За тэгэхээр ямар тач 3 хүүхэд маань даалгавар явуулсан. Бус нь дор бүрнээ бас хийсэн байгаа хаа гэж бодож байна. За нэг илэрхий алдаа бол одоо дөрмийн эсвэл үгийн алдаа бол харагдахгүй. Жижиг сайжиг аюу жижиг алдаанууд олон болох тусмаа нөгөө оноо хасагдах магадaltaй үнд байдаг учраас тэ нэг алдаагаа олон давтахгүй байх хэрэгтэй. За өнөөдөр хичээл nurse migration буюу health эрүүл мэндтэй холбоотой 5 дахь юуны хичээл хийж байна. За 3 passage явна. За мэдээж vocabulary үгсийн сан яваад дээрээс нь үгсийн аймагтай ажиллах дасгал, дээрээс нь speaking and listening гэх мэтчлэн сонсох, ярих дасгал даалгаврууд өнөөдөр орж ирнэ. За nurse migration. За сувлагчийн нүүдэл гэж байна. Bird migration-ыг бид нар хамгийн ихний хичээл дээр баг үзсэн байгаа. Тэ шууны нүүдэл гэдэг. Одоо тэгсэн чинь nurse migration буюу одоо сувлагч нарын нүүдэл буюу шилжилт хөдөлгөөнийг бас илэрхийлж байгаа шүү дээ. За сувлагч нар маань шувуу шиг одоо нүгэд гэдэг утга санааг бид нар болгохын тулд шилжилт хөдөлгөөн хийж байна гэсэн утгаар тухайн reading ойлгох нь. За нэгдүгээр shortage. Shortage, it's a noun and the situation where there is not enough of something. Тэгэхээр энэ маань одоо хомсдол гэсэн үг. Тэгээ хомсдол, дутагдал, shortage. За ажлын байрны хомсдол, багшийн одоо сул орон тооны хомсдол. За эсвэл усны хомсдол төр мөн адил water shortage гэж орж ирэх жишээ нэр үгээр. За cripple, it's a verb and cause serious damage. Weaken буюу тамирдуулах, сул дорой болох гэсэн утгатай үлэг. Complex, it's an adjective that means not simple. Буюу энгийн биш. Адармаатай, төвөгтэй гэсэн утгатай тэмдэгнэр. And vacancy, it's a noun, a position or job that needs to be filled. Буюу ажлын байрны сул орон тоо гэж байгаа. Abroad,
adverb in a foreign country. Дайвар үг гадаадд хэлийн чамдад гэсэн утгатай. And standpoint, noun, point of view. За байр суурь, үзэл бодол гэсэн утгыг илэрхийлж байна. And lure, it's a verb, and to attract. Буюу дур булаах, сэтгэл татах гэсэн утгатай үйл үг орчин. За тэмдэг нэр нь болохоор alluring, attractive гэсэн утгатай байна шүү. So primary is an adjective and main and most important. Буюу маш чухал гол гэсэн утгаар. За primary мөн адил анхан шатны гэсэн утгатай. And decline, it's a verb to gradually go lower, become smaller. So decline, буурах, багасах үйл үгээр орчин. And estimate, and the verb to guess based on information. За энэ бол тооцоолох гэсэн үг. Мэдээлэлээр тулгуурлан таамаглах буюу тооцоолох гэсэн утгаар орж байна. And 11 is bulk. Noun, the largest part буюу маш их том хэсэг, нүсэр юм, олонхыг мөн адил bulk гэнэ. And rudimentary adjective, that means basic, not well developed. Буюу одоо үндсэн, сүр гэсэн тэмдэг нэр үүргээр. Epidemic is a noun, rapid spread of a disease. Маш их өргөн хүрээнд тархсан байгаа. Тархмал байдал дээрээс нь тахлыг хэлж байгаа. Epidemic. A rampant adjective, spreading out of control. Тэмдэг нэрээр буюу маш их хэмжээнд газар авсан. Rampant. Administer, verb to give medicine or medical treatment. Буюу үйл үгээ үүргээрээ удирдах, захирах, замун дээрээс нь захиран зарцуулах гэсэн утгаар илэрхийлж байна. And stem, verb to come from, originate. За үүсэл, гарал, үүсэх, урган гарах, бий болох гэсэн утгаар. And supply is a noun, the total amount available. Нөөцийг хэлж, нөөц, хангамж. And decade, period of 10 years. За нэр үгээр 10 жилийн хугацааг бид нэр decade гэж байна. The qualified adjective, skilled and able to do a job. Буюу чадвартай, ур чадвартай, чанартай гэсэн утгатай тэмдэг нэр. Retain, verb to keep буюу хадгалах гэсэн утгаар орж ирж байгаа үг байна. За энэ бол ихний passage дээр буюу сувлагч нарын шилжилт хөдөлгөөний талаарх текстэн дээр гарна. Дараагаас яг aerobic exercise and brain health буюу aerobic дасгал хөдөлгөөн болон тархины эрүүл мэндийн талаарх текстний 20 үгийг харцгаана. First one is aerobic adjective бага тэмдэг нэрээр relating to energetic exercise буюу маш их хүчтэй дасгал хөдөлгөөн хэлж байна. Mood, noun, a feeling and state of mind. За зан ааш ахна шүү дээ. Тэ мэдрэмж, зан ааш. Cognition, noun, the use of mental processes буюу та нэр үгийн үрээр орж байгаа танин мэдэх үе гэж орчуулъя. Танин мэдэх үе. За тэгэхээр mental буюу оюуны тархины процессын хэрэглээ гэж тайлбар орж ирж байгаа. Cognition, танин мэдэх үе. Disorder, noun, a disease or illness буюу өвчин эмгэгийг хэлж байгаа. Эмгэг, хямрал дээрээс. За энэ нэр үгийн үргээр stimulate, verb to cause a response буюу дэмжих, тэтгэх гэсэн үйл үгийн үргээр орно. Regulate, verb to control. За хянах гэсэн утгаар хянах, дүрм журм тогтоох, regulation болох юм бол дүрм журм болчдөг тийм. За rodent, noun, the group of small animals that includes mice and rats буюу мэрэгч амьтдыг хэлнэ. Мэрэгч амьтад. Concentration, noun, a large amount of something in the same place. За нэг төвлөрөл, тэгээ төвлөрөл, concentration төвлөрөх гэсэн утгатай үлэг нэр үгэн төвлөрөл дээрээс нь
маш их одоо бөөгнөрөл нэг дороос өөрчлсөн байгаа байдлыг бас хэлнэ. Бөөгнөрөл, төвлөрөл. The dementia. It's a noun, the loss of intellectual functioning of the brain буюу одоо оюун ухааны хомсдлыг хэлж байгаа. Оюун ухааны хомсдол. Тархины үйл ажиллагаа ерөнхийдөө сэтгэн бодохыг алдагдсан байгаа байдал буюу оюун ухааны хомсдолыг dementia. And spatial, adjective of or relating to space буюу маш их зай талбай томтой цэлгэр удам юм дээр. And 11, then stave off should have sorry. Stave off, verb to prevent for a period of time. За тэгэхээр цаг хугацаанаас урьдчилан сэргийлэх sleep биш stave off шүү. Энийг дараа нь үсгийн ялчиж сольжиж. Тэгэхээр тайлбар нь болохоор stave дээр definition to prevent for a period of time. Period of time. Сэргийлэх. За мөн зайлуулах, холдуулах гэсэн утгаар. Эсвэл тогтоон барих гэсэн утгатай болов. The gravity, noun, seriousness. Буюу бид нар энэ нэг таталцах хүч гэдгийг мэдж байгаа. Өөр утга нь болохоор ноцтой байдал гэж нэр үг өгөх. За capacity гэсэн нэр үг байгаа. Total amount of available буюу багтаамж. Даацыг хэлж байгаа. Маш их тоо хэмжээний юм хэлнэ. За тэрийг багтаасан багтаамж даацыг хэлж байгаа. The deterioration. Noun, the process of becoming worse. Тэгэхээр улам муудаж байгаа процесс буюу муудалт гэж байна. За дээрэс нь дордолт. Тэгээ улам муудах, дордохыг хэлнэ шүү дээ. Okay. Diagnose, the verb. За look to identify an illness буюу онцлох. And indicate, and the verb to show. За заах, үзүүлэх, харуулах гэсэн утгаар орж байна. Заах, үзүүлэх, харуулах. And counteract, also it's a verb to work against буюу одоо эсэргцүүлэх, дээрэс нь багасгах гэсэн нэг утга байгаа. За зөөлөх гэсэн утга байна. За өшөө нөгөө to work against гэхээр эсрэг ажиллах буюу эсэргцүүлэх, сармагжуулах, эерүүлэх гэсэн утга байж байна. Counteract. Сармагжуулах, эерүүлэх, за багасгах, зөөлөх гэсэн дөрвөн утга нь хамгийн түгээмэл хэрэглэгдэх учраас энэ дөрвөөр авна. За тэгээ context meaning-ийг харах нь шүү дээ. Текстний утга нь энэс аль утгаар нь орох нь вэ? За link, noun, connection, холбоо, хамаарал, impaired, adjective, damaged or weakened. За муу, за дээрээс нь хязгаарлагдмал, гэмтэлтэй. За сул дараа болсон гэх мэтлээ. Previously, adverb before. Дайвраг, за өмнөх нь гэсэн утгаар орж. За энэ бол aerobic exercise and brain health гэсэн текстэн дээр. Гуравдугаар текст how drugs are studied буюу эмнүүд хэрхэн яаж эмнүүд одоо шалгагдаж, туршигдаж гардаг талаар текстний хоруугийг харцгаая. Эхнийг theoretical буюу theory гэсэн үг юм сонолтой. За энэ бол adjective, abstract and based on theory. Only үүднээс. Abstract гэхээр хийсвэр болчихсон те only үүднээс яг баталгаажаагүй. Онол дээр тулгуурсан зүйлийг хэлэх юм. Investigation, study гэсэн нэр үгийн үүргээр буюу бид нар мөрдлөг гэдэг утгыг мэдж байгаа. Шинжилгээ гэдгээр орж байна. Шинжилгээ, судалгаа. За fraction, noun, a small part буюу маш бага тоо хэмжээний юм хэлнэ. Бага, жижиг. За тооны хэлээр бутархай тоог бид нар fraction гэнэ. За target, verb, to focus on. Үйл үгээрээ төвлөрөх.
Яг нэг байгаа болгох чиглэлтэй чиглэх төвлөрөх. Manufacture, to produce, үйлдвэрлэх, бий болгох. Culture, noun, organic materials grown in a laboratory setting. Тэгэхээр энэ маань бидний соёл гэдгээс өөр бас утга санаа гарч ирэх магадaltaй болчлоо тийм. За бидний соёл урлаг гэдгийг мэдж байгаа. Соёл энэ лаборатори аргаар гаргаж авсан ямар нэг органик материал буюу нэг үржүүлэг гэсэн утгаар орчуулна. Үржүүлэг. За өсгөжтэй тайлбар дээр organic materials grown in a laboratory setting гэхээр үржүүлэг өсгсөн зүйл өсгүүр. За ингэж тайлбартаагаар нэр үгээр орчиж байгаа. Desirable, adjective, wanted, worth having. За хүсвэжтэй, хүсмээр, хүсэл тэмүүлэл болсон зүйлийг хэлнэ. Enhance, verb, to improve. За сайжруулах, чанаржуулах. The outcome, also noun, result буюу үр дүн. And absorb, it's a verb to take in. To take in гэхээр авах, за авах, уусгах, сорох гэсэн утгатай бол absorb. And toxic, adjective, за тэмдэг нэрээр poisonous буюу хортой. Deem, verb to believe and judge гэсэн утгаар хэлж байгаа. Тэгэхээр итгэхтэй тэгж ингэж үзэх, бодох, шүүн тунгах, judge гэсэн утгыг илэрхийлсэн үйл үг байна. Recur гэхээр verb to happen or occur again. Occur again гэхээр давтагдах байх нь шүү дээ. Again гэхээр happen again, давтагдах, тохиолдох гэсэн утгатай үйл үг. And chronic is an adjective, and long lasting, constant гэсэн утгатай. Тэгэхээр байнгын тогтмол. Ascertain гэсэн үйл үг байна. Ascertain гэж болно. Ascertain гэсэн үйл үг. To determine and find out буюу олж мэдэх, тодорхойлох, олж мэдэх. The combat and verb to fight against. За тулалдах, байлдах гэсэн утгаар үйл үг орж ирнэ. Monitor, also it's a verb. To watch, observe буюу хянах, ажиглах үйл үг. Interval, the period between two times or events гэхээр завсарлага хоёр юмны хоорондохтэй завсартай хугацаа гарч байгааг бид нэр хэлнэ. Завсарлага. Elevate, to lessen and ease буюу одоо багасгах. За багасгах болно эсвэл ямар нэг өвчин гууж олонний хэл яриаг намжаах, дарах гэсэн утгаар бас байж болно. Elevate. Substance, noun, and material буюу за бодис альва нэг юм үндэслэл бас байж болно. Бодис дээр бас бид нэр substance. За гол утга илэрхийлж байгаа нэг substance бас үндэслэл substance. За ингээд энэ бол 3 passage-ын дээр гарах өнөөдрийн сурах хэвээр эрүүл мэндтэй холбоотой үйл үг, тэмдэг нэр, даавар үг, нэр үгс байна. So now let's talk about a profession. It's a kind of warm-up activity, and also these topics are related to health and also related to profession. So here, as you can see here, there are 3 questions. What profession do you work in or plan to work in? And what were your primary reasons for choosing this profession? Primary means important reasons, main reasons. And second, what are your professional goals for the next decade, next 10 years? What kinds of opportunities does your profession offer for working abroad? That's really important question. What's your job? What's your main major?
And also, is there any opportunity for working abroad? So now let's think about these questions and what is your opinion? And please share, or please express your opinions. So you don't need to worry about your grammar mistakes or something like that. So just share, and this is good practice for your speaking skills. So that's why you should try to speak and express your opinions. There's no wrong and correct answer. So just need to know your opinion. Okay, first of all, what profession? What is your job? What's your profession? And why did you choose this profession? The main reasons and primary reasons. What do you think? Okay, can I go first? Yeah, sure, of course. Okay. My profession is in information technology. Mhm. Actually, the reason I chose this field is I had a thing in information technology since I was a child. I was a kid, so I think that's it. All right, already. So your dream came true now, right? I'm not sure it was a dream or not, but Okay. I was a kid who always sits behind the computer. So That's really important job, right? IT. Cool. All right, next question. What do you think? I guess it would be become an expert in my field. Sure. Maybe study abroad. Yes. Like that. Who knows? Yes, who knows? Why not? Right? All right. And 3, opportunities. Is there an opportunity working in abroad? It kind of there's a lot of opportunities to work abroad. For example, maybe in a foreign company and with high salary. Yeah. In my case, I'm working with companies that's from many countries. So I think in field of information technology, we are not so far compared to another countries. So I think there might be a chance to work abroad in this field. Yeah, sure, of course. You know, within the IT, some experts, professionalists are still working in abroad in Google and somewhere else in really well-known company, right? Yeah. So, yeah, sure. Your profession is really cool, and also it's really important for the next decade, I think, because technology is getting improved and year by year, and that's why really essential job, I think. All right. And also IT, the major has got high salary, I think, better than the others. Yeah, I guess. Am I right? Okay. If it's not secret, so where do you work? I'm currently working in Colpro as a CTO. Oh, nice. So really well-known company in UP, right? Yeah, especially for Faro, it's a well-known. Yeah,
Now I know you, so. And you want to improve your English language skill in this course, right? And then maybe you're going to take IELTS in the future and exactly. go abroad and travel and work abroad and yeah, many things in your mind, I guess. Yeah. Yeah, but I'm sure that your English skill is quite good and quite well, so you don't need to study. Just practice your English language here, don't you? No, yeah. In my case, there my speaking and listening might be much better than my writing and Okay. and grammar. I have I'm so bad at grammar and writing because I just learned my English from a movie. Yeah, mostly movie. Yeah, so that's good. That's good. But you know, the C1 in this course, the grammar is not being taught all the time. And yeah. C1 level students are really high level, they don't need to learn any grammar and to be and past perfect and future simple tense. Yeah, so they have already known and learned about these grammar rules before. So just practice and improve their vocabulary and also practice speaking, practice writing, and practice listening and something like that. Yeah, I will put my focus on more of writing. So in case if I can write, I actually might get better in my grammar. Yeah, sure, of course, that's good practice to improve your grammar. Yeah, agree. So you should do your homework and send me your writing task. Yeah, you're right. Okay. So I want to push you to write because you want to improve your writing. So, Yeah. All right. Thank you. Thank you so much. All right, one more person. I need one more volunteer. So who wants to share your opinions? So don't be afraid of any mistakes. So, how about girls? You can do it. Yeah, I know. So. Hello, teacher. Hi. Thank you. Yes. It's okay. I work in Mandarin classroom by curious. Why I choose this profession because I used to wanna work in government agency until I started my university. And I think the government agency has a lot of benefits and So excuse me, dear. Could you please repeat your main major? I cannot hear you. okay. Did you say manager or? Enough? Oh, yes. Now it's clear. Now it's okay. Hello? Yes, yes. We can hear you. I'm sorry. Okay, no problem. So could you repeat and did you say, what did you say?
I used to work at government agency Oh, until I graduate my university. So when I graduate my university, I directly entered my work. And why I chose this way? Because I have a lot of reasons, and one of these reasons one of the reason is government agency has a lot of benefit, and I'm still learning new and a lot of interesting and agency government agency will give me a lot of chance and new things. okay, sure. Yeah, government. That's government. So government can open to you the world, you know, so Yeah. powerful and okay. So what do you think about your professional goals for the next decade, next 10 years? Next 10 years, maybe I hope I will be a successful woman, and I am still continue developing my career. Yeah, sure. Yeah, I'm sure that. Good. And is there any opportunity offer, maybe professional offer for working abroad? I recognize my work, and I think my profession offers seminars and scholarships for working abroad, and All right. yeah. Yeah, there are great chances, opportunities you have, right? All right. Thank you, guys. Thank you for all of you. And Thank you. Hello. this is the new word section. So thank you for all of you and good answers. So now let's work on the reading task. And now you have just learned about these words. And then someone said that he wanted to improve his writing skill. But first of all, you should read first. That's good practice, good chance to improve your writing skill. You know, if you can read a lot and you can observe here the sentence structures. And then maybe first of all, you should imitate the sentence structures in your essay or in your formal documents or something else. Then and imitate and copying and writing more often, and then your writing skill will be improved at the end, you know. So that's why our main point is here, reading first, vocabulary and reading, and then speaking and self-development assessment is your writing. You should write to me and send me your writing task. If you really want to improve your writing, you must write very often. Okay, so that's my main tip. Okay, nurse migration. Direction хэллээ шүү дээ. Бичгээ сайжруулахын тулд уншнаа. Маш их уншина. Уншдаг хүмүүсийн бичгийн хэллэг буюу бичих чадвар маш өндөр түвшинд очсон байдаг. Яг гэвэл бид нар яг энэ одоо бичиж байгаа, уншиж байгаа хэм маягаараа буюу айгүй өндөр түвшинд бичдэг болцсон байдаг. Тэгэхээр дүрмийг бол яг бид нар дүрмийг одоо ямар тенсээр бичих вэ гэдгийг мэдгүй ч болно шүү дээ. Тэгэхээр дүрмийн тенсийг танихдаа дандаа бид нар үйл үргэл харна шүү дээ. Үйл үг. За тэгээд үйл үг маань өөрөө үйл үгэн дээр тоглолт хийн шүү дээ бид нар. Энийг ямар цагаар илэрхийлэх юм? Монгол хэлтэйгээ бас зөвлөж болно. Гэхдээ бас тухайн хэлээр бодож сэтг гэсэн бас нэг тип яваад байгаа. Тэгэхээр монгол хэлнээс үйлбэрэн бүтц чинь маш өөр учраас тэр англи хэлээр нь сэтгэх ажил буюу тэр үйлбэрэн бүтцийг нь бид нар англи сэтгэлгээгээр бичих болно гэсэн үг.
За тэгэхээр тул нэгт үг хэрэгтэй, хоёрт дүрм, за тэгээд өгүүлбэрийн бүтэц болоод утга найруулга гарах гэх мэтчлэн нэлээд өндөр чадваруудыг шаардна. Хамгийн удаан хөгждөг процесс writing. Бичих чадварыг хөгжүүлэх нь хамгийн удаан. Та бичихгүй л бол бичих чинь сайжрахгүй. Би бичмээр байдаг, бичгээ сайжруулах юмсаа гэд явал бичихгүй л байл хөгжихгүй. Тийм учраас бичих хэрэгтэй. Яаж хийж байгаад нэг параграф гаргана. Галзуу хүний өдрийн тэмдэглэлч болтгой бичээд явуулах хэрэгтэй. Тэгэхээр аяанда чи өөрөө ч бичих ямар мундаг болсноо өөрөө ч гайхчихж гайхтал ингээ хөгжсөн байдаг гэсэн үг л дээ. За тэгэхээр манай хүмүүс манай залуус маань маш их ирч хүчтэй хөгжил дэвшлийн төлөө тэмүүлж улс орноо хөгжүүлэх гээд өөрийгөө хөгжүүлээд явж байгаа юм хүмүүс. Тэгэхээр ярианы чадвар маш өндөр байна. За тэгэхээр бичгтээ та нар юу гэхээр мэдээж бичиж чаднах гэдэгт итгэлтэй. Тэгээд гол нь санаагаа зохион байгуулалттай яаж сайхан буулгах вэ л байна. Тэгэхээр одоо энэ бид нар уншаал байгаа. Багш яахаа уншуулад юм хин энэ чинь дандаа тэр writing хийхэд чинь тусдаг хүн болж байгаа. Багш яагаад үг заагаад байгаа синийг дээр дандаа академик үг болгож байгаа. Академик үг. Үгсийн сан дутна. Хэрвээ та үгтэй бол ядчил те body language үгтэй байхад бол хаач ярих байхгүй. Хаач ярина, хаач тэр үгээ эвлүүлээд ойлголцож. Тэгэхээр үг бол синий төвшин маш өндөр байх хэвээр. Маш өндөр байх хэвээр. Тийм учраас үг маш их сүрлж явж байгаа. За C2 гэх хэрвээ цааш явах юм бол тэгээ техник тал руу нэг айлцдаг. Шууд техник. Тэгэхээр дандаа C1 C2 дээр ерөөс дөрөв эхлээд заахгүй байгааг анхаарч байгаа тийм. A1 A2 B1 B2 дээр дан дүрм явж байгаа. Дан дүрм. Тэгэхээр багшныхаа явцын дунд ингээд дүрмийн тайлбар авъя багшаа би энэ дүрмийг ойлгохгүй гэх юм бол яг хичээлийн дундор оруулж ирж болно шүү за. Тэгэхээр тэрийг оруулж ирээд санал хүсэлтэд оруулж ирж болно. За одоо бид нар 5 дахь хичээл гэдэг чинь одоо нэлээд хурдан явна. Маш хурдлана. Одоо бид нар эхний хичээлүүд дээр нэг параграф уншаал орчуулдаг гэсэн тийм. Одоо шууд одоо юу гэдэг 3 reading шууд 30 минутанд хийх. Гурвангийн салгаж унших жишээ нь. За эхний хэсэг дээр nurse migration-ыг маш хурд нэмнэ. За тэгэхээр энэ шилжилт хөдөлгөөн, сувлагчдын шилжилт хөдөлгөөн яагаад болоод байна вэ? Дараа нь гэрт бичнэ. За nursing shortage threatens to cripple health гэж байна. Cripple гэдэг чинь тамирдуулах, муудуулах гэсэн үг. Тэгэхээр дэлхийд дахна энэ одоо nursing буюу сувлагч нарын дутагдал гэдэг зүйл чинь дэлхийн эрүүл мэндийн систем дэлхийд даяараа юм сул дорой болгож байгаа зүйл байна шүү дээ. Тэгэхээр энийг цаашаа дандаа гүйлгэж уншина. За тэгээд тодорхой бид нар ингээ базарч орчуулъя. Одоо бид нар нэг бүрчлээ эхний 4 үрчлэлээр орчуулсан байна. Одоо тэгэхээр дандаа ингээ параграфаар базарч ерөнхий утга санаа ойлголоо цаашаа явна. За маш хурднаар уншия. Эхний параграф буюу there are гэдгээс энэ хүртэл vacancies there гэдэг. За энэ хүртэл за манай идэвхтэй сурч байгаа. За ихэнх хүмүүс маань их бичлэг үзээд байгаа. Цаг намжихгүйгээр бичлэг үзээ яваад байгаа бололтой. За өөрийн цолмын хичээн сөх зориг өнгө санаа. За тавуулаа буюу өнгө санаа өөрийн цолмын гурав бол аягүй сайн бичиж идэвхтэй байгаа. За сүх зоригийн хичээн 2 минут удахгүй бичнэ. Ер нь бичсэн байгаа хаа гэдэг тодорхой багш нь итгэлтэй байна. За өөрийн цолмоо ихлээр. За энэ чинээс in there хүртэл явъя. За уншаад гол утга шүү. За англиар монголоор айлангуурч илэрхийлж болно. Англиар уншиж англиар дахиад богоно ингээд товч тайлбарлаж болно. The nurse migration. There are more nurses today than at any time in history. Yet a global nursing shortage threatens to cripple health care systems worldwide because the underlying causes are complex and vary in different regions. A simple short-term fix will not remedy the situation. In developing nations, particularly in sub-Saharan Africa,
South Asia and Latin America, a major reason for the shortage is nurse migration to developed countries in Europe and North America, as well as Australia, to help fill the key vacancies there. Vacancies there. Эндэр болохоор ер нь бол нөгөө нэг дэлхий одоо энэ одоо сэвлэгч нарын шилжилт хөдөлгөөн нь болохоор дэлхийд дахин одоо тийм тулгарч байгаа аюул нь бол асуудал болж байгаа. Тэгээд энэ яг яагаад шалтгаалж байгаа вэ гэхээр нөгөө нэг одоо яг тэр амьдарч байгаа газар болон тийм өөр одоо нөхцөлтөө одоо тийм нөгөө байдлаа шалтгаалаад одоо болж байгаа. Тэгээд бас одоо Африк, тэгээд өмнөд одоо Аз, тэгээд Латин Америкийн одоо энэний одоо хомсдоор яг шалтгаан нь болохоор нөгөө юу одоо develop одоо хөгжил буурай. Тэгээд үүнээс шалтгаалаад одоо тэр одоо сэвлэгч нар нь Европ одоо эсвэл Хойд Америк руу одоо их бичлэн хийж шилжиж байгаа юм байна. Яг зүйтэй тийм. За шинжээс хоёр энэ холбогч буюу conjunction гэж байгаа. Энэ хоёр холбогчийг тодруулчлаа. Яг тэгэхээр энэ ихний өгүүлбэр чи yet гэдэг чинь харин буюу энэ but гэсэн холбоостой чинь ерөнхийдөө ижил утгыг илэрхийлсэн байдаг. Тэгэхээр хэрвээ энэ одоо but yet байх юм бол энэ чи эсрэгцүүлдэг холбоос байхгүй. Эсрэгцүүлдэг. Сая яг бичиг сайжруулах хүсэлтэй хүн байгаа. Хүүхдүүд байгаа учраас тийм. Тэгэхээр та нар энийг yet-ийг but-ийн оронд хэрэглэж болно гэсэн. Энэ өгүүлбэр тэгэхээр compound өгүүлбэр буюу нийлмэл өгүүлбэр байгаа байхгүй. Нийлнэ. Тэгэхээр энэ холбоос энэ нэг өгүүлбэр байдэ. Дараагийн батар холбогдсон байна гэдэг чинь яг хоёр дахь өгүүлбэр орж ирж байгаа. Тэгэхээр энэ холбоос байна гэдэг чинь compound буюу нийлмэл өгүүлбэр. Тэгэхээр хоёр тусдаа өгүүлбэр чинь хоёулаа бие даасан утга санаа илэрхийлдэг байхгүй юу? Хоёулаа илэрхийлнэ. Тусдаа дангаараа салангад цэг тавиад бичсэн ч гэсэн хоёулаа эзэн бие байгаа, үүлэг байгаа. Хоёр хүчтэй утга санаа илэрхийлж чадхаар өгүүлбэрүүд байгаа. За харин because гэсэн өгүүлбэр. Энэ бол complex өгүүлбэр буюу холимог гэж байна. Холимог хэмээн complex өгүүлбэр чинь одоо жишээлбэл ерөнхийдөө одоо энэ хүртэл явж байгаа л да. In different regions. Энэ хүртэлийн complex-ийн туслах гişүү өгүүлбэр байхгүй. Because-тэй өгүүлбэр бол ерөнхийдөө дангаараа бие даасан утга санаа илэрхийлж чадахгүй. Яагаад гэвэл тийм учраас гэж дуусчих чинь заавалжгүй гол өгүүлбэр буюу гол өгүүлбэр энтэйгээ нийлжиж утга санаа илэрхийлэх. Тэгэхээр дангаар оршин тогтохгүй гэсэн. Тэгэхээр энэ because холбоос байвал бид нэр комплекс буюу холимог өгүүлбэр гэж харж байгаа. Тэгэхээр compound өгүүлбэр хоёулаа хоёр талтай. Хоёулаа бие даасан утгатай өгүүлбэрийг холбож ийн холбоос нь бат үйж болно. Эсвэл for байж болно, and байж болно, or байж болно, yet байж болно, nor байж болно, so байж болдог. За комплексын холбоосууд болохоор because, although, if, though, whether гэх мэтчлэн холбоосууд байна. Тэгэхээр энэ маань өөрөө яг хөө гэхлээр туслах гişүү өгүүлбэр. Гол өгүүлбэртэйг заавал нийлжиж утга санаа илэрхийлдэг ийм өгүүлбэр гэж байна. Тэгэхээр холбоосуудаас хараа одоо бид ингээд зүгээр уншаагүй юм чи бас дандаа комплекс юм өгүүлбэрүүд яваад байгаа. Өгүүлбэрүүд дотроо бид нар урт өгүүлбэрийг сая зөв орчуулж байна л да. Урт өгүүлбэр байх юм бол бид нар холбогчол барьж байгаа. Энд бол одоо энэ зураасыг хараад энэ бол нийлмэл үг. Энд энэ зураасаар салгаж орчуулдаг. За ингэж явж чад хаана үүлийн эзэн хаана вэ? Энд нэг холбогч байна. За as well as мөн адил мөн түнчлэн гэсэн утгаар орчдөг. За ингэж хараад энд and байна. Холбоосуудаа ингээд өгүүлбэрийн ингээд задлаад харах юм бол тийм. За энэний дараагаас бид нар эзэн бие олж авна. Эзэн бие араасүүлүгэ барьж байгаа.Үүлүг чи ямар цаг дээр байна? Энэүүлүг хаана гэхээр энэ to be is явж migration to developed countries. Энэ яг тэмдэг нэрээр явж байна.Үүлүг биш байх нь шүү дээ. Countries-ийг тодруулж байгаа. Энд infinitiveүүлүг явж байна. За ингээд харна шүү дээ. Үйлбэрийг ингээд задлаад харах юм бол ингэж харагч. Тэгэхээр урт өгүүлбэрийг орчуулахдаа дандаа холбоосоор салгаж орчуулна. Туслах гişүү өгүүлбэрээсээ гол руугаа орчуулна. Тэгэхээр их хвчлэн монгол хэлний өгүүлбэр бүтцээс өөр учраас эзэн бие барьж байгаа хойноосоо уршаа маягаар ингэж хөөж орчуулвал утга нь буурна гэсэн үг. Тэгэхээр хоёр өгүүлбэрийг хоёр өгүүлбэрээр л хийж орчуулж болгоно шүү дээ. Тэгэхгүй хоёр өгүүлбэрийг 3 буюу 4 болгоод тэр нь энэ тэгсэн чинь ингээд ингэ яваад байл болохгүй гэсэн. За энэ хэсгийг сая ярьж өглөө. За дараагийн хэсгийг. За энэ хэсэг дээр манай
Хотуудаас уншнаа дараагийн. Цааш нь хар. За дараагийн юм байла. Үгүй юу? Yes. Okay. Nurse migration is hardly a recent phenomenon. The Philippines have for years trained many more nurses than the country needs, with thousands working abroad and sending money to relatives back home. From that standpoint, migration of nurses from poorer to wealthier countries would appear to benefit all involved. But there is another side to the story. Today, even the Philippines feels the effects of the nursing shortage, with nurses continuing to migrate abroad while positions at home go unfilled. Okay. Энэ совилгчдын нүүдэл нь одоо сүүлийн үед их үзэгдэж байгаа үзэгдэл нь тэгээд ингээ Филиппинд ингээд маш их нэг жил ингээд бэлтгэгдсэн совилгч нар байдаг. Тэгээд ихэнх нь ингээд гадаадад очиж ажилладаг. Тэгээд ингээд одоо ядуу бороо олсон орноос арай чинэлэг улсууд руу ингээд совилгч нарыг ингээд нүүдэлдэг. Тэгээд гэхдээ одоо ингээд хамгийн их совилгчтай гэсэн Филиппин ч гэсэн одоо сүүлийн үед ингээд совилгчийн хомсдолд орж эхэлж байгаа. Yes. За гол утга санаа бол тэр шүү дээ. Эхний хэсэг дээр энэ бол их сонирхолцгойд үзэгдэл гэж байна. Гол нь Филиппинд маш их совилгчид хэдэн жилийн турш бэлтгэгдсэн байдаг. Тэр совилгч нар нь тэр улс орныхын хэрэгцээ шаардлагаас илүү олон тий. Маш олон совилгчид хэдэн жилийн турш бэлтгэгдсэн байдаг. Байтал тий. Эдгээр нэг гадагшаа явах ч юм уу. Ийм нүүдэл шилжилт хөдөлгөөн хийдэг болсон байна шүү дээ. За дараагийн хэсэг дээр ажлын за хэдүүлэг гэлцэл сайхан юмнаа. За lured гэж байгаа. Lured. Анхаарал татвартай дур булах. Lured by a higher salary, better quality of life available in the wealthier countries гэдэг нэг өндөр цалин болон одоо баян улс орондох одоо тийм одоо амьдралын чир чанар нь илүү сайн байх боломжтой болон өндөр цалин тийм одоо тийм сэтгэлийг нь татдаг. Тэгээд өндөр хөгжилтэй орны совилгчид нь болохоор хэвчлэн аль хэдийнэ энэ одоо эрүүл мэндийн системийг одоо overburden гэхэд төсөв юм болов дарах гэсэн утгаар. Дарах эрүүл мэндийн дарах системийн дарж үгүй болгож байна гэсэн. Аль хэдийн ардаа үлдээсэн байдаг. Тэгээд яг энэ газрын совилгчид нь болохоор хэвчлэн инженерээс шалтгаалаад эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлж байдаг. Тэгээд conditioned and тэгээд совилгчдын тэр population дээр тоонууд нь болохоор бууж байгаас үүдэж тийм нөхцөл байдал нэг тийм deteriorate гэдэг нь юу юм бол дордох гэсэн утгаар. Цаашдаа бол нөхцөл байдал нь болохоор цаашдаа бол илүү дордож байгаа. Okay. The number of the estimated to be 10. Тэгээд Европ дахь одоо Африкийн улсуудаас илүү Европын улс орнууд болохоор 10 дахин бол илүү байдаг. Энэ тоонууд numbers тоонууд нь болохоор байдаг бөгөөд зарим Латин Америкийн улс орнууд нь болохоор одоо илүү их тийм experiencing үнэтэй туршлагатай бол байдаг. Иймэрхүү эмчийн совилгчийн дутагдлууд дээр бол маш тийм туршлагатай байдаг. Тийм эмчнэр нь болохоор үнэндээ тэнд бол илүү их доотой байдаг. Leaving the bulk of the care assistance nurses too. Тэр bulk care тийм эмчнэрийн хэмээн хэлж байгаа шүү дээ. Бол тоо хэмжээний хувьд их эсвэл нүсэр олон эрүүл мэндийн одоо үйлчлэгээнүүд нь болохоор тийм туслах совилгчдаар хийгддэг. Үлдээд туслах совилгчдад үлдээддэг. Тэгээд тэр туслах совилгчд нь болохоор тийм трейнинг тогтмол аялал хийдэг гэж болов. Rudimentary гэдэг basic training. Тэгэхээр нөгөө дутагдалд орсон байгаа шүү дээ. Тэнгүүдээ нөгөө одоо туслах совилгч нарын асуудал хүндэгдээд орсон. Тэнгүүд нь
Одоо тийм хүмүүс нь зөвхөн энгийн тий анхан шатны л бараг сургалтанд хамрагдсан хүмүүс. Бараг энэ арталт нь тий туслах сувлагч болоод эрүүл мэндийн ажил үйлчлэгэнд үлдэж хоцордог гэж байгаа юм. За тэгэхээр энэ бол аюултай ах юм шүү дээ. Okay, very good. За сайн байна. За уншингаа явууллаа. За дараагийн хэсгийг охтодоос санаа уншлаа. Сайн. За ээлжилжээрэй. За шин харах уу? За сайн манайгаас хин уншчих. Ой, нэг нь хайччихваа бас байх болцсон биз дээ. Өөрийн цолмоо хайччихв. Нэг ч уншицсан тий. Өнгөө санаа сүвцэргэн уншираа. Are you there? Are you there or not? Yeah. Okay. So, routine immunization and prenatal care fall victim to the nursing shortage in developing countries. And in many cases, the result can be life-threatening. In African countries where the HIV/AIDS epidemic is rampant, some patients go untreated, not because life-saving drugs are unavailable, but because there are not enough nurses to administer them. In developed countries in Europe and North America, the nursing shortage largely stems from an aging population who require more health care services, coupled with a dwindling supply of nurses, many of whom are likewise nearing retirement age, with fewer young people preparing to replace them. What was the immunization? Дархлаажуулалт л дээ. Дархлаажуулалт. Immune гэдэг. Immune. Дархлаажуулалт. Тэгэхээр байнгын тийм тогтмол хийгддэг дархлаажуулалт болоод prenatal care чинь төрхийн өмнөх асаргаа тийм. Төрхийн өмнөх асаргаа. Энэ хөгжиж буй орнуудын энэ нөгөө нэг юу соёлогч нарын хамсдал нь болохоор хөгжиж буй орнуудын энэ нөгөө жирэмсний дасаргаа болон нөгөө нэг дархлаажуулалтын процесс нь энэ нөгөө нэг юуны золиос алс гинэ. Тэгээд many cases result in life. Маш олон тохиолдолд энэ нь болохоор ер нь бол бүр нөгөө нэг амьд насанд хүрэх аюултай нөхцөл байдал төрөгдөг. Тэгээд HIV гэдэг чинь доох баха тий. Тийм. Тэгээд доох болон юу энэ AIDS гэдэг нь зүгээр тийм нөгөө төрлийн өвчнүүд гэсэн үг. Дархлал, хомсдол тий. Хомсдолын хам шинж өвчин. За. Тархсан Африкийн орнуудад энэ бол rampant гэдэг нь үлээ. Rampant ч маш газар авсан. Маш газар авсан. Зарим өвчнүүд нь бүр нөгөө нэг юугүй ямар нэгэн үйлчлэгээ авч чаддаггүй. Яагаад гэвэл нөгөө нэг одоо нөгөө нэг яг хэрэгтэй юм нь бол хэрэгтэй юм нь авч чаддаггүй. Тэгээд яагаад гэвэл нөгөө нэг тэднэрт анхаарал тавих хангалттай хэмжээний юу сүүлэгч нар байдаггүй. Тэднийг одоо тий анхаарал. Тэгээд одоо эмчлэгдэж чадах юм. Европ болон Америк Америкийн хөгжингөө орнуудын хувьд болохоор STEM гэдэг нь үүдэлтэй. Тэгээ тийм юмнаас үүсэлтэй. Тэгвэл сөлөгчийн хомсдлоос үүдэлтэй. Юунаас үүдэлтэй гэнэ хомсдол нь aging шин насжилттай. Юу одоо хөшрөлттэй гэсэн үг тийм хөшрөлт гэсэн учраас ер нь л сөлөгчийн хомсдолд орж байгаа. Тэгээд дүнд чинь дуусгах гэсэн утгаар. Дуусгах. Тэгээд supply chain бид нар сайн нөөц хангамж гэсэн утгаар. Тэгээд эдгээр хүмүүст нь болохоор нэг тусламж энэ эрүүл мэндийн тусалцаа их шаардлагатай байдаг. Тэгээд давхар нөгөө нэг сөвлөгчийн supply of
coupled with the dwindling supply of nurse. Тэгээд нөгөө нэг солигчнаар хамсантай холбоотой. Many of whom are likewise near return. Likewise ч бас л гэсэн утгаартай. Нилээн бас төрд гарахнаас нойрцсон хүмүүс ч бас те нилээн байгаа те. Тэгээд илүү цөөхөн залуучууд одоо ажлыг нь одоо орлохоор хүлээж бэлтгэж байгаа. Окей. Yes. Зан хэсэг дээр ерөнхийдөө маш их дутагдал юм үүсэж байгаа байдал байна шүү дээ. Нэг reason нь болохоор энэ aging population маш их насжилт, өндөр настай хүмүүс хүн амын их болсон учраас маш их асаргаа сувилгаа хэрэгтэй болсон. Тэгээд nurses нь хүрэхгүй байна тий. За дараагийн хэсгийг явъя. За тэгэхээр санаа уншия. A common thread гэдэг this. A common thread among nurses in 14 countries and underinvestment in nursing education, dating back 2 or more decades, has prevented them from creating a stable workforce to meet current and future needs. The United Kingdom, for example, still feels the effects of cutback in nurse training some 20 years ago. And in the United States, nursing goes turned down and thousands of qualified applicants every year because of their own shortage of nursing faculty. Developed countries need to invest in nursing education and focus on retaining and rewarding nurses appropriately, both financially and through high quality working conditions. Okay, very good. So, thanks, common thread kitchen are not in impactors are not in нийтлэг үзлэн гэж болж байна. Нийтлэг үзлэн зөвхөн боловсрол бүрэн оруулалт бийгүй under investment investment гэдэг нь зүйтэй бүрэн оруулалт гэж зүйтэй under болчихлоор харин доор уу дээр үү эсвэл муу юу бүрэн оруулалтгүйгээр хоёр болон 10 жилийн өмнө хэдэн 10 жил те хэдэн 10 жил бидний одоо stable тогтвортой байнгын те байнгын ажиллаар хангах мөрийг ирээдүйд ч гэсэн байнгын ажиллаар хангаж байх шаардлагатай. За цаашаа Их Британий жишээг харцгаая. Их Британий жишээ. За Их Британд болохоор яадаг гэдэг cutback гэдэг чинь ерөнхийдөө бас хасах гэсэн утгатай. Хасах. Тэгэхээр 20 жилийн өмнөөс л яасан гэнэ үү? За сувлагчийн сургалтыг тэгээ үр нөлөө багтаа гэж үзээд тэрийг хассан байна. Тэгээ Америкт болохоор бас мөн адил жил болгон хэдэн мянган одоо чадварлаг өргөдөл гаргагчдын тоо хэмжээг сувлагчийн сургуульд өргөдөл гаргаж байгаа хүмүүсийг бол бас багасгадаг гинэ хүлээж авдаггүй гинэ turn down хийдэг. Ягаад гэвэл юунаас болдгоо? Nursing faculty shortages гинэ.
Сувилгын факультетийн тий сувилгын факультетийн бас хомсдлынхаа улмаас болоод жил болгон ирж байгаа өргөдөл гаргаж байгаа хүмүүсийн хэдэн мянган тий өргөдөл гаргагч нарыг бас хүлээж авдаггүй байх нь. Хүлээж авдаггүй. За тэг хөгжсөн улс оронд бас юу хэрэгтэй вэ? Ерөнхийдөө тавчгандаа хөрөнгө оруулалт яг зүйтэй хөрөнгө оруулах хэрэгтэй. За тэгээд retain гэдэг чинь keep хадгалах гэсэн үг тийм. Зөвлөгч нараа хадгалж үзэх тал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй тийм. Болно чадвар чанартай ажлын байраар нэг нөхцөл боломжтой. За санхүүгийн болоо чанартай өндөр чадвартай ажлын байраар нөхцөл бололцоо тийм энэ бүгдийг хадгалж үзэх тал дээр маш их анхаарлаа хандуулах хэрэгтэй гэсэн байна. За сүүлийн хэсэг нь болохоор widespread nurse migration. Тэгэхээр ерөөсө host country гэж тухайн улс орн. За аль нь ч гэсэн тийм ерөнхийдөө ийм дутагдaltaд бол өртсөн байгаа юм байна. Тэгэхээр одоо ийм дутагдлаасаа болоо хэдэн сая хүмүүс ерөнхийдөө deprived ч гэдэг хагасгах салах гэсэн утгаар орж ирж байгаа. Өөрсдөд нь хэрэгцээтэй байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээнээс одоо хол ийм юмнаас хол хүндий байдаг гэсэн үр дүнтэйгээр сувилагчийн шилжилт хөдөлгөөн их байгаагаас. Тэгэхээр яг тэ нөгөө шилжилт хөдөлгөөн их байгаа одоо аль ахуй амьдралаа бодоод маш их шилжин сууршдаг байх нь шүү дээ. Дутагдал хомсдол их байгаатай холбоотой байна. За энэ дасгал дээр бид нар ерөнхийдөө ерөнхий утга санааг нь ойлгочлоо дээ. Ерөнхийдөө за ямар ч гэсэн ийм утгаар орж ийн. Гол нь нөгөө өнөөдрийн сурсан шинэ үгнүүчийн дунд нь явж байгаа. За үгнүүдээ буцаагаад энэ текст рүү оруулах дасгал гэж байгаа. Тэгэхээр энэ юуны байрлал вэ гэдэг юмас харах хэрэгтэй. Энэ ч бол жишээлбэл сувилагч нарын тим юм гэд явчих нь шүү дээ. Тэгэхээр өгүүлбэр ихэн байгаа. Дээрээс нь одоо нэр үг нь орж ирэх нь шүү дээ. Сувилагч нарын тим юм гэж subject-ийн байран дээр байгаа учраас энэ жишээлбэл одоо юу дутагдал нь shortage гэдэг үг чинь нэг рүү орж ирэх нь шүү дээ. The shortage of nurses. За ингэж нөлөөлж байна. Одоо нутаг орноос тухайн улсаас гарахад хүрч байна. To work тим юмд ажиллахад. За энэ ямар нэг өгүүлбэрийн төгсгөл байгаа учраас дайвар үг байх ёстой. Тэгэхээр abroad гэдэг үг чинь өөрөө дайвар үгээр явж байгаа учраас энэ хоёрт орж ирээд it's difficult for poorer nations. За ингээд ядуу зүдүү улс оронд бол сувилагч нараа хадгалж үзэх нь хэцүү байгаа юм байна. Тэгэхээр living conditions many nurses. Тэгэхээр энэ байршлах харахаар бид нар чинь үйл үг хэрэгтэй болж байгаа. Энэ чинь амьдрах нөхцөл байдал илүү сайн цалингийн улмаас гэж юм тийм. Энэ чинь үйл үг энэ чинь олон сувилагч нар гэсэн байна. За энэ доодгоо өгүүлбэрүүдэд харахаар бид нарт үйл үг нь аль вэ гэхээр lure буюу анхаарал татах гэсэн үг чинь 3 дээр орж ирнэ. Lure many nurses. За баян чинэлэг улс орондтой ажиллах олон сувилагчтай анхаарлыг юу татдаг амьдрах нөхцөл байдал өндөр цалин. За lure анхаарал татах дур булах. За цаашаа when nurses migrate countries there fever health care. За энэ ч дөрөвдөр жишээлбэл юуны байх нь гэхээр health care гэдэг чинь нэр үг байгаа. Тэгэхээр энэ нэр үгийг тодруулах тэмдэг нэр биднэрт хэрэгтэй. Цөөхөн тооны эрүүл мэндийн халамж caregivers анхаарал халамж тавигчид улс орондоо үлдэж байна гэж шүү дээ. Тэгэхээр ямар гэхээр биднэрт тэмдэг нэр хэрэгтэй. Тэмдэг нэрийг харахаар энэ чинь rudimentary гэхээр basic болчихно. Тэгэхээр энэ чинь ерөнхийдөө qualified буюу дур чадвартай мэргэшсэн тийм эрүүл мэндийн тусламж үйлчилгээ өгөгч юм хүмүүс. Маш цөөхөн тухайн улс оронд үлдэж байна. Qualified. За мөн адил сувилагч нараас гадна эмчнэр ч гэсэндээ бас тэ одоо сургалтанд хамрагдсан бэлтгэгдсэн эмчнэрийн дутагдaltaй байгаа юм байна шүү дээ. Healthcare is often гэхээр энэ чинь төбөйтэй хавсрах, энтэй хавсрах
by гэж ончсон passive байна. Бусдаар үйлдвэрлэхийн өгүүлбэр байхгүй. Хинээр ажилчид нь яадаг вэ гэхээр ийм скиллтэй ажилчдаар л зөвхөн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ одоо захиран зарцуулагдаж явагддаг. Тэгэхээр энэ чинь үйл үг болох rudimentary number 5 дээр орж ирээд administered by workers who have only team skills. За түрүүн текстэн дээр гарч ирсэн. Basic skills та буюу and rudimentary skills гэдэг үг чинь энэ гарч ирнэ. За тэгэхээр administered is to be given in passive бусдаар үйлдвэрлэхээр энд бол тэмдэгнэр. За үндсэн чадвартай та зөвхөн анхан шатны мэдлэгтэй юм ажилчдаар л ингэж хангагдаж байна. За энэ дараагаас хэдүүлээ нэг энэ дасгалуудыг ажиллахаас өмнөөс нэг сонсголоо явуулаад амжуулаад байна. За богинохон байна. За тэгэхээр энэ сонсголт байж байгаа. За нэг ийм дөрвөн үйлбэр дээр л ажил. За тэгэхээр энэ сонсголын уншин хэмжээс тавиад үгүй. За сонсголыг нэг удаатай эхлээ сонс. Unit 5, Health, Nurse Migration. Listen to a talk about training for nurses. Qualified nurses must have several years of specialized training following high school. In the United States, for example, the bulk of nursing schools offer 4-year programs. A nurse who graduates from such a program and then passes a licensing test is qualified for a variety of professional level jobs. Many nurses choose to go on to graduate school and get higher level degrees. In the United Kingdom, about 25% of nurses have graduated from degree programs. The rest generally have studied in 2-year programs. This situation will change soon, however, and in the future, all nurses in the UK will be required to have a degree in order to qualify for professional nursing jobs. Despite the need for nurses everywhere, there is still a decline in applicants for nursing programs. Many nursing schools in the United States have reported a decline of applicants of 5% or more over the past decade. This situation stems from a variety of causes. An important one is that more women are interested in professions such as doctor or lawyer, which in the past were considered to be men's professions. It's been estimated that there will be 114,000 vacant nursing jobs in the United States by the year 2015. Unit 5, Health, Aerobic Exercise. За одоо хэдүүлээ олохлоор юугаа харъя. За сая бол ерөнхий эхлээд шууд явуулчлаа. Тэгэхээр энэ бол дахиад нөгөө nurses-ийн татлаар авах нь шүү дээ. Nurses одоо бас дутагдал байна уу? Тэгээ сувлах уу, ер нь яаж мэргэждэг вэ гэх мэтчлэн талаар. Тэгэхээр дөрвөн өгүүлбэр дээр одоо бид нар харъя. Зөвхөн нэг үг нөхөн гэж. Нэг үг нөхөн. Ерөнхий утгыг бол сайн сонслоо те. Тэгэхээр одоо энэ чи хэдүүлээ юу олж сонсох вэ? Тоонууд л барьж авах гэдэг. Зөвхөн нэг үг гэсэн лимиттэй байгаа учраас энд одоо жишээлбэл years те. As the bulk of nursing programs take years. За энэ чи тоо. And percent of nurses дахиад тоо. Decline of percent дахиад тоо те. As many as vacancies. Дахиад энэ тоо. Ажлын байрны сул олон тооны тоо 2015 оны Америкт. За тэгэхээр нэг үг. Тэгэхээр дандаа тоотой ажиллах нэ тий. Дандаа бид нар тоо руу орох гэж. За тэгэхээр дахиад нэг хийгээд сонсоо хэдүүлээ. За дахиад одоо тоонуудаа. Listen to a talk about training for nurses. Qualified nurses must have several years of specialized training following high school. In the United States, for example, the bulk of nursing schools offer 4-year programs. A nurse who graduates from such a program and then passes a licensing test is qualified for a variety of professional level jobs.
Many nurses choose to go on to graduate school and get higher level degrees. In the United Kingdom, about 25% of nurses have graduated from degree programs. The rest generally have studied in 2-year programs. This situation will change soon, however, and in the future, all nurses in the UK will be required to have a degree in order to qualify for professional nursing jobs. Despite the need for nurses everywhere, there is still a decline in applicants for nursing programs. Many nursing schools in the United States have reported a decline of applicants of 5% or more over the past decade. This situation stems from a variety of causes. An important one is that more women are interested in professions such as doctor or lawyer, which in the past were considered to be men's professions. It's been estimated that there will be 114,000 vacant nursing jobs in the United States by the year 2015. Unit 5. За окей. За тоонуудаа бариад авсан уу? За how many years? How many years? 4 years. All right, 4 years and percent. 25. 25 nurses. And client of percent. 5%. And as many as за нэг их тоо хэлсэн те хамгийн сүүлчийн өгүүлбэр дээр 1,500 maybe 114,000 vacancies. Буюу 114,000 хүртэл гарчдаг. Vacancies for nurses. За энэ дээр нэглээ их тойлчлээ те. За энэ 4 жилийн турш 25%, 5%. За энэ дээр 114,000 vacants гарлаа. За энэ дээр бол шууд өгүүлбэрээр хилчиж байгаа учраас барьж авахд амархан байгаа. Тэгэхээр IELTS-ийн чинь 1-р засагч нь угаасаа сонсгол дээр дандаа тоо барьж авах те. Тоо, гэрийн хайг, утасны дугаар эсвэл нэр те surname нэр үсэглэж хэлэх гэх мэтлэн сонсголын 1-р хэсэг дээр юмрхүү даалгавар явна гэсэн. За баг эхнийх дээрээ та тоонуудаа бариад авсан баг л та. Баг. За 114,000-ыг олж сонсоогүй юу? 114,000 гэдэг ороод ирсэн баг. За бас энэ нөгөө юутай холбоотой байна шүү дээ. Совилогч нартай ч тийм. За тэгэхээр мөн адил Америкт бас ийм бууралттай, Их Британий хувьд бас мөн адил бууралттай. За маш олон уг нь nursing сургуульд бэлдээдэг тэгсэн боловч дутагдал хомсдол бас байна. За тэгэхээр нөгөө nursing руугаа буцаад оръё. Буцаад nursing дээрээ бид нар энэ 3 дээр true false not given гэснийг олох хэрэгтэй. And the primary reason for the nursing shortage in developed countries is the healthcare needs of the aging population. Is it true or false? Or maybe if there is no information like this. За энийг буцна гэсэн байх нь шүү дээ. Гол шалтгаан гэж. Тэгэхээр энэ aging population гэж насжилт буюу өндөр настай хүмүүст илүү их эрүүл мэндийн үйлчилгээ хэрэгтэй байгаад байна. За энэ үнэн үү лаа юу? Aging population. За нөгөө хэний бичсэн төрлөх шиг байна. Aging population. Aging. Where's aging population? За эхнээс харах нь шүү дээ. Одоо хэдүүлээ дэлгүүр өгнүүд аваад буцаагаад орж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр нөгөө насжилттай холбоотойгоос шалтгаан бол ийм байгаа. Aging population байгаа учраас тийм. За энэ хэсэг дээр гэх шүү дээ. In developed countries, nursing shortage largely stems from an aging population.
За тэгээд ийм өндөр насжилтыг байгаа учраас энэ их одоо зөвлөгч нарын дутагдал гарч байгаа. Эдгээр хүмүүс healthcare services илүү хэрэгтэй байдаг гэдэг саяны параграф дээр гарсан байна. Тэгэхээр this is true. За тэгэхээр энэ маань үнэн болж таарч. За дараагийнс there is not large enough supply of qualified applicants for nursing schools in the United States. За нөгөө Америкт тэ хангамж нөөц хангалттай биш гэсэн байна. Тэгэхээр зөвлөгчийн сургуульд өргөдөл гаргаж ур чадвартай хүмүүс бол тэ хангалттай биш гэж гарч ирсэн. За хангалттай биш үлээ юу лээ? За энэ хэсэг дээр явж байгаа тийм хангалттай шүү дээ. Энэ хэсэг дээр гарч байгаа. In the United States, nursing schools turn down thousands of qualified applicants every year because of their own shortages of nursing faculty. Маш олон их ур чадвартай. Чи бүр qualified гэдэг чинь буцаага орсон биш. Ур чадвартай өргөдөл гаргагч нар жил болгон хэдэн мянгаараа ингэж өргөдөл гаргадаг боловч энийг turn down буюу одоо хүсэлтийг хүлээж авдаггүй. Ягаад гэвэл өөрсдөө энэ зөвлөгөө ухааны факультетийн хомсдолтой байгаа учраас. Тэр олон 100 мянган зөвлөгч нарыг дахиад одоо сургах тийм nursing faculty-ийн дутагдалд орчихсан байгаа учраас хүлээж авдаггүй. Тэгэхээр авдаггүй. Тэрнээс биш qualified applicants every year thousands of гэж штэ тийм. Тэгэхээр энэ бол энэ өгүүлбэрч өөрөө үгүйсэх зөвлөлбөр төр байгаа учраас энэ чинь эсэргээр байгаа хгүй текстэн дээр. Тэгэхээр энэ үгүйсэх өгүүлбэрч өөрөө худлаа байна штэ. За энэ бол өөрөө худлаа мэдээлэл. So in the United Kingdom, a high percentage of nurses have retired during the past 2 decades. За Британий тал дээр маш их зөвлөгч нарын одоо өндөр %. За ихэнх хувь нь өнгөрсөн 20 жилийн хугацаанд болохоор тэтгэврт гарчихсан гэдэг. За тэтгэврт гарсан. 2 decades гэдэг чинь 20 жилийн хугацаанд их Британд. За тэгээд ингээ хомсдолд орсон гэсэн утгаар юм л та. Тэгэхээр их Британд одоо зөвлөгч нар тэтгэврт гараад яалаа те. The United Kingdom, for example, still feels the effects of cutback in nurse training some 20 years ago. За 20 жил чинь орж ирсэн байна. За nurse-ийг хэлж ийн. Гэхдээ nurse-ийн сургалтын талаар ярьж байна шүү дээ те. Одоо зөвлөгч бэлтгэх сургалт бол 20 жилийн өмнөөс яасан cutback болсон. Нэг бол багасгсан байна шүү дээ. Жишээлбэл тэгэхээр retired nurses буюу одоо насжилт өндөр настай хүмүүсийг ярьж байгаа болохоос биш одоо тэтгэврт гарсан зөвлөгч нар гэдэг мэдээлэл байхгүй нэ сургалтын ярьж байгаа. Тэгэхээр энэ тэтгэврт гарсан nurses there's no information on this passage тэ. Тэгэхээр ийм мэдээлэл огт байхгүй байгаа учраас not given буюу NG ийм мэдээлэл байхгүй гэж оруулж байна. Тэгэхээр буцаагаад орох нь шүү дээ. Ерөнхий утгыг ойлгочоод одоохонд бол бид нар орчуулж явж байгаа магчилжтэй. Ерөнхийдөө ойлгож авах гээд явж байгаа шүү дээ. За тэрнээс scheme scam гэсэн техникээр явна. Гүйлгэж уншлаа. Буцаагаад энэ асуулт руу орлоо. За тэгээд өгнүүдээ аваад явж дээ. Жишээлбэл одоо keyword nursing shortage асуултаа бас маш сайн ойлгох хэрэгтэй. Буруу асуулт аваад авчид нөгөө асуултын хариулт нь олдохгүй байна шүү дээ. Тэгэхээр асуултаа маш сайн хараад ойлгож аваад түлхэр үгнүүд аваад буцаага текст рүү орж байгаа. За ийм маягаар явж байгаа. За өөрийнхөө мэдгүй үгнүүдийг маш сайтар тэмдэглээд за үгсийн аймаг гэдэг зүйл чинь их чухал байгаа. Тэгэхээр энэ чинь өгүүлбэр бүтээгт чинь бас маш их өөр өөрөлтэй. За комплекс гэсэн тэмдэг нэрийг үзсэн. Энэ бол адармаатай төвхтэй хэцүү биш. Одоо not basic not so simple гэсэн утгаар адармаатай төвхтэй гэсэн утгаар орж тэмдэг нэр. За нэр өгн complexity адармаатай байдал complexly гэсэн даавар үг байна. За qualify гэсэн үйл үг үндэс байгаа. Чанаржуулах, чадваржуулах, qualification чадвар, чанар, qualified чадвартай гэсэн утгаар орж тэмдэг нэр. За rampant гэдэг чинь маш их газар авсан. Тэгээ маш их газар авсан гэсэн утгатай тэмдэг нэр байгаа. За rampant-ийн нэр өгн rampancy газар авсан байдал, газар авснаар rampantly гэсэн даавар үг гэж үзсэн. За shorten энэ багасгах, бууруулах
гэсэн утгатай үйл үг байна. За энэ үйл үгнээс shortage буюу нөгөө дутагдал, хомсдол гэдэг нэр өгч үүсэж байна. Short буюу богино, бага гэсэн тэмдэгнэр shortly гэдэг нь тайвар үг. За vacate гэсэн үйл үг. Vacate. Энэ болохоор ажлын байраар хангах байж болно. За vacancy гэхийг болохоор бид нар сул орон тоог ерөнхийдөө ажлын байрны орон тоог л хэлж байгаа шүү дээ. Үйл үг нь болохоор чөлөөлөх байна бас. Сул орон тоо гэсэн нэр үг байгаа. Энэ бол чөлөөлөх гэсэн утгаар. Чөлөөлөх, суллах. За тэгэхээр энэ дээр жишээн дээр many nurses vacate their jobs in their native countries in favor of better positions elsewhere. Өөр нэгэн газар илүү их таатай нөхцөл байдалтай байдлаас болоод одоо өөрсдийнхөө уугуул нутгийнхаа ажлын байрыг одоо чөлөөлдөг. Тэрийг орхидог гэсэн утгаар явж байна. За vacant and vacantly гэсэн тэмдэгнэр тайвар үг үүссэн байна. За word family practice-ийг цаашаа үргэлжлүүлээд хийгээд явна гэсэн. Энэ дээр ямар үгийн байрлал байх ёстой вэ гэдгийг маш сайн харна гэсэн үг шүү дээ. Nurses are in одоо ийм байдалд орсон байна. За нэр үг тэмдэг нэрийн байрлалыг маш сайн харж иж жишээлбэл энэ дээр ажиллана гэсэн үг. За энэ бол түрүүн бид нар бас үг сонгож орж ирсэн. Энэ болохоор биднэрт хариултуудыг multiple choice хариултууд өгсөн юм шүү дээ. Жишээлбэл supply гэдэг араас нь нэр үг орж байгаа учраас бид нар энэ тэмдэг нэр нь байх жишээ нь. Шууд байрлалыг хараа гүйлгэж маш хурдан уншина гэсэн. There are many reasons the issue is filled with you гарын. Тэгэхээр энэ чинь нэр үг байна шүү дээ. Complexities, noun, there should be noun. The problem has become тийм болжээ. Rampant, маш их талхжээ. And when nurses get their positions, they vacate. And enough nurses. What kind of nurses? Qualified nurses. За тэгээд энэ байрлалаа шууд ингэж харах нь шүү дээ. За нэр үг нь урталтын тэмдэг нэр байх хэвээр. Өгүүлбэрт бол энэ subject явуулаа энэ араас нэр үгнүүд тусагдах нь явж байгаа. Энд үйл үг байх хэвээр. Энэ өгүүлбэрийн төгсгөлөнд тайвар үг байх хэвээр ч юм уу. Энэ байрлалуудаа ингэж харахад за мөн бичгэд чинь word families маш их хэрэгтэй гэсэн үг. Тэгээд цаашаа үргэлжлүүлээ бид нар word scale буюу за энэ маань ямар утга санаа илэрхийлж байна. Stand still гэвэл stand out гэвэл stand still гэхээр энэ зогсолт болчихж байгаа. Зогсолт гэдэг нэр үг. Stand out гэхээр энэ онцгой хүн дээр ярьж болно. За дээрэс нь ялгарах гэсэн утгаар үйл үг утга санааг илэрхийлж болдог. Stand still, stand out. За тэгээ сонсгол дээр ажилласан. За тэгээ ярианыхаа дасгалуудыг өөртөө гэртээ бэлтгэхээс гадна дахиад average monthly salaries. За энэ дахиад нэг writing task 1 байна. За writing task 1 дээр бичиж болно. Эсвэл одоо 3 passage-ны уншлагын араас writing-ууд орж ирж байгаа. Ядаж нэгийг сонгоод эсвэл independent-ийн сонгоод бичиж болно. Эсвэл саяны writing task 1-ийг бичиж болно. Тэгэхээр дурын нэгийг сэдвээ сонгоод бичнэ гэсэн. Дараагийн хэсэг чинь aerobic дасгал хөдөлгөөний талаар текстээ уншина, жишээ нь үгнүүдэд харна, яг өнөөдөр шиг ингэж уншиж сайн ойлгоод дасгал дээр нь ажиллаад үгнүүдэд тэмдэглээд дахиад үгэн дээрээ ажиллаад араас нь speaking буюу ярих чадвар чинь шалгасан асуултууд дээрээс нь дахиад бичих дасгал орж ирж байгаа. Тэгэхээр бичих дасгалаасаа та нар өөрсдөө сонгоод дурын нэгийг сонгоод бичнэ гэсэн үг. Одоо энэний араас жишээлбэл ямар сэдв орж ийн үү гэхээр дахиад task 1 дандаа харьцуулсан график чартаар ажиллах юм дасгалууд орж ирж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нар за зөвлөгөө амрахтай холбоотой үгэлэгнүүд за дээрээс нь эхний зөвлөгчийн дутагдал хомсдол яагаад орсон улс орнуудын жишээтэй танилцаж өгөө сурлаа нэг сонсгол авлаа. За гэрийн даалгавартаа бичих дасгалаа хийгээрэй. Мөн ярианы чадвараа сайжруулах асуултандаа хариулаад өгнүүдэд зэжлээрэй.